За, хаана буух юм? Починки дээр буух, манайхаан. Сонсож байна уу? Починки дээр буuna шүү. Байвал юм сур, гадуур яв, найз нөхөдтэйгөө танилц. За, би мэдэж штэ. юм Чимээгүй. юм мэд, юм унш. уншиж яах юм. Тий. Тэгээ би хэлсэн штэ. Заяаны хань зам дээр байдаг гэж. Заяаны ханаа олъё гэж бодож байгаа бол гар, яв, эр, хай. Харин тий, та надад хэлсэн шүү дээ. Би найз охинтой шүү дээ. Одоо онлайнаар шууд ингээд болзоод ингээд үерхдэг болчихсон шүү дээ. Би найз охинтой. Тийм учраас тэр гадаа байгаа гүнж, гадаа байгаа тэр юугаа юу лээ? Нөгөө ханхүүгээ олж ав. Тэр дээр зам юу ханхүү олж авах вэ? Гадаа байгаа. Тэр гүнжээр л явал та. Би өдий 35 хүрсэн. Би бэлгийн чиг хандлага мэднэ шүү дээ. Яриач. Чиний тэр гүнж чинь биеийн тамирын талбай дээр байгаа, бүжгийн талбай дээр байгаа хаа нэг одоо юу гэдгийг олон хүн цугласан газар нэг л газар явж байгаа, тэрийг л чи олж ав. Гэхдээ олон хүн цугласан газар ковидоос болоод явуулахгүй байгаа шүү дээ, аав. Та тэрийг мэдэж гин үү? Хүмүүстэй Би тэгэл энэ чи гэртээ байгаа шүү дээ. юм унш. Тий. Тэгээ би хэлсэн шүү дээ. Заяаны хань зам Аа, би хүртэл та зүгээр цаашаа явах уу? Заяаны ханаа олъё Би удахгүй энэ гэрээс явчихна би. Бүгд 35 хүрч байгаа чинь. Зам дээр байж байгаа тэр чинь гадаа байгаа гэсэн үг заа юу. За, манайхаан тэгэхээр дахиад тоглоом эхлүүлцгээе. Сая ааваас болоод тэр гадаа байгаа гүнж, гадаа байгаа тэр юугаа юу лээ? Нөгөө ханхүүгээ олж ав.